За хамтдаа залбирцгаая. Биднийг хайрладаг ариун инрэнгүй бидний бурхан Аава. Бурхан танаас холдон гимнүглийн дунд үлдэж байсан биднийг Бурханы шүүлт уур хилэнг авахаас өөр аргагүй байсан хүмүүс ч биднийг өрөвдөх тэрхүү агуу хайраараа Есүс бидний авах ёстой байсан хараал шийтгэлийг өмнөөс мань авч эзний урсгасан үнэт цусаар бидний гимнүглийг мөнхөд угааж ямар ч хийсэн гавьяа зүтгэлгүй байхад бид бүхнийг аварч Бурханы ариун хүүхэд болгон өгч мөнхийн Бурханы улсад орох алдарт найдварыг өгсөн тэр бүхий л нэгүсэлд тань талархал магтаал алдрыг эцэг бурхан дандаа өргөж байна. Энэ цагт аврагдсан бид бүхэн үгийг сонсохоор эзэн таны өмнө хамтдаа цуглалаа. Орон даяар мөн дэлхийн өнцөг улам бүрт энэ халдвар төвчнөөс болон янз бүрийн хүнд хэцүү зүйлүүдийг амсаж бас хамтдаа цуглаж үг сонсож нөхөрлөж сайн мэдээг тараах энэхүү ажилд маш олон саад хүндрэлүүд тулгарч байна. Эзэн минь гэлээж гисэн энэ хүнд хэцүү зүйл дотроо эзэн танд найдан, эзэн таны үгэнд дуулууртай байж, эзний үгийг чин сэтгэлээсээ хүсэн тэмүүлэн аврагдсан бид бүхэн нэг сэтгэл, нэг хүсэлтэй байж, эзэн танд итгэх болон мэдхүүдээр нэг болон эзний бий болсон чуулганыг бүрэн босгон байгуулж ингээд үлдсэн амьдралдаа эзэн таны алдрын төлөө амьдрахад дутах зүйлгүй бахаар та биднийг сахин хамгаалж туслан удирдаарай. Ийм хүнд хэцүү зовлонгоор дамжуулан нэгэн ч бүдрэн унахгүй бахаар эзэн түшин тулаарай. Энэ цагт жигсэн бид бүхэнд илчлэхийг хүссэн эзэн та өөрийнхөө үгийг мөн бид бүхэнд хандсан эзэн таны ариун хүсэл юу вэ гэдгийг эзний бидэнд өгсөн тэр агуу нэгүсэл юу вэ гэдгийг мөн бид бүхэн хэрхэн үйлдэх ёстой ажлуудыг мань та бидэнд зан сургаарай. Эзэн ариун сүнс та бид бүхний сэтгэл амьдралыг бүрэн захираарай хэмээн танд найдан эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. За бүгдээрээ Библийнхаа 1-р Иохан 3-р бүлгээс олж уншийе. За 1-р Иохан 3 1-р ишлэлээс 3-р ишлэл хүртэл би уншиж өгье. 1-р Иохан 3-ийн 1-ээс 3-р ишлэл хүртэл байна. Бид Бурханы хүүхдүүд гэж дуулуулахаар ямар их хайрыг эцэг бидэнд сойргосныг хараач. Бид бол чухам энэл юм. Биднийг ертөнц таньдаггүй нь түүнийг таниагүй учир юм. Хайртууд минь бид одоо Бурханы хүүхдүүд. Бидний ямар болох нь хараахан илчлэгдээгүй. Түүнийг илчлэгдэхэд бид түүнтэй адил болно гэдгийг мэднэ. Учир нь бид түүнийг байгаагаар нь харах болно. Түүнд ийхүү найдаж байгаа бүхэн түүний цэврийн адил өөрийгөө цэвэршүүлдэг. За энэ хүртэл уншийе. За солонгосоор зогсохгүй. Одоо бүх дэлхийд олон улсууд энэ COVID-19 гэсэн вирусээс болж бас амин золиослогдсон хүмүүс ч байна, олон хүмүүс зовж дарчилж байна. Бас амьдралд нь олон саад хүндрэлүүд тулгарч бас эдийн засгийн хувьд жигсэн олон хүндрэлүүд байх шиг байна. Бид бүхэн жигсэн чөлөөтэйгээр цуглаад үгээ сурч нөхөрлөж сайн мэдээг тараах тэр цаг хугацаа байхгүйд бас их харамсаж байна.
эдгээр зүйлсийг бодоод үзэх юм бол бид бүхэнд сайн мэдээг тараах хугацаа энэ хугацаа тун хурдан дуусах юм болоо гэсэн тийм бодол төрөгч үе байна. Гэхдээ ямар ч хүнд хэцүү зовлон бидэнд байсан ч эдгээр зүйлсээс болж бид бүхний итгэл хойш суухгүй байж бас зөвхөрөхгүй байж илүү урханд найдан үгэнд дуулууртай байж тун удалгүй ирэх эзнийг өгтөн авахын тулд бид бүхний сэтгэл амьдрал илүү цэвэр зэгцтэй байх хэрэгтэй болоо гэсэн сэтгэл улам чин сэтгэлээс төрж байна. Ром 8:28 дээрээс харуулъя. Бурхныг хайрладаг түүний зорилгын дагуу дуудагдсан хүмүүсийн сайн сайхны төлөө бүх юм хамтдаа ажилдаг гэсэн үг байдаг учраас бид бүхэн хэдий мэдэхгүй байгаа ч бид бүхэнд энэ илчлэгдэж байгаа эдгээр бүхий л зүйлсээр дамжуулан бид бүхний бодоочгүй Бурхны тэр сайн зүйл бүтэх болно гэдэгт бид бүхэн итгэж найдах юм бол хизээч бид бүхэн энэ хүнд хэцүү зүйлсээс болж санаа зовох ч юм уу эсвэл цөгөрөхгүй байж харин ч илүү эзний хүслийн дагуу амьдрий гэсэн тийм чин сэтгэлтэй болох болж чадна гэж бодож байна. За хамтдаа зүглаад одоо үгээ сонсож чадахгүй байгаа ийм зүйлсүүд энэ чуулганы түүхийн явцад жигсэн бараг байгаагүй байсан болов гэж бодож байна. Мэдээж дэлхийн хэмжээнд авч үзэх юм бол тухайн орон нутаг, тухайн улс төр, үзэл баримтал, шашин, янз бүрийн олон зүйлсээс болоод саад төвөг учирдаг гэсэн гэхдээ ерөнхийд нь авч үзээд харах юм бол Бурхан бид бүхэнд чөлөөтэй үгийг сурах, сайн мэдээг тарах боломжийг бол өгч байгаа юм. Тэр боломж илүү одоо хасагдж байгаа юм болоо, богиносж байгаа юм болоо гэсэн тийм бодол бас төрж байна. За тийм учраас бид бүхэн илүү их залбирч, тийм ээ. Илүү их Бурхны хүсэл юу вэ гэдгийг бодож үзэн анхны чуулганы Христэд итгэгч нараа бас өнгөрсөнд олон Христэд итгэгч нараа зовлон болон хүндрэл донд уламж эзэнд найдан сайн мэдээг тараасан гэдгээ бодож үзэнгээ. Бид бүхэнд өгөгдсөн байгаа энэ хөө зовлон бол тийм ч бас том зүйл биш ээ. Ийм багчнийгээр харин ч бид эзэнтэй илүү ойр байж өөрийнхөө сэтгэлийг илүү цэвэрлэн зэгцэлж бүх юмсийн төгсгөл ойрцон ирчгээд байна. Тиймээс бодлоготой залбиралдаа ирүүл байхтун гэсэн үгийн дагуу Христэд итгэгч хүнийхээ хуваар илүү сэрэг ухаантай байж хийх ёстой ажлаа бид нар хийж байх ёстой болов уу гэж бодож байна. Бид бүхэн хамтдаа цуглаад үгээ сонсож чадлагүй. Энэ сургаал зааж байгаа энэ хүү агуулгыг за дамжуулж тийм ээ. Бас интернетээр дамжуулан за орон даяараа бас нэгэн зэрэг эн чин үзэх боломжтой байна гэдэг ч гэсэн өөрөө бас тийм жирийн зүйл биш шүү дээ. Бурхан бидэнд өгсөн эрхэм боломж юм болоо гэж бас бодож байна. Ямар ч хүнцүү зүйл байсан бай. Үгийг чин сэтгэлээсээ хүсэн тэмүүлдэг хүн бол хаач яаж ч байсан бай. Үгийг сонсохыг хүстгэл юм бол одоо сонсох боломжтой болсон учраас хичнээн сайхан нөхцөл байдалтай байсан ч үгийг хүсэн тэмүүлсэн сэтгэл байхгүй болоо тэр үгийг сонссон ч ухаарах боломжгүй. Бурхны нэгүслийг авах боломжгүй болоо гэж бодож байна. За ийм хэцүү зүйл дундаж гисэн бид нар үгийг хүсэн тэмүүлж Бурхны бидэнд өгсөн тэр үг эзний хүсэл юу вэ гэдгийг мөн бас бид бүхэн хэрхэн үйлдэх ёстой вэ гэдгийг бид бүхэнд Бурхан тасралтгүй зааж өгч байгаа учраас бид нэр үгээр дамжуулан сургамжийг авах хэрэгтэй. За өнөөдрийн хувьд одоо өмнөх шигэ Христэд хүний харьяал болон түүнд тохирсон амьдралын талаар үгнээс та бүхэнд хэлж өгөх гэж байна. Бид бүхэн төгсгөлийн энэ хүү үед сайн мэдээ газрын хязгаар тунгаглагдах хүртэл за бид нар энэ дунд Бурхны нэгүслийг ухаарч аврагдсан.
бас Бурхны хүүхэд болсон бид. За тэгээд эзний хамт оршдог чуулган дотор эзэнд үйлчлэн ариун сүнсээр өдөр дуулж үлдсэн амьдралдаа Бурхны хүсэл ба алдрын төлөө амьдарч чадхаар үргэлж тусалдаг тэр нэгүсэл дотор байх болсон нь ямар талархмаар зүйл вэ? Одоо бид бүхнийг аварсан Бурхны ариун хүсэл байгаа учраас одоо гадагшаага хараахан аврагдаж чадаагүй хүмүүст сайн мэдээг тарах ёстой. Эрхэм чухал үүрэг байна. Үгээр зогсохгүй аврагдсан Христ итгэгч нар өөрөөсөө үнэхээр Бурхан аварсан тэрхүү нэгүсэл тохирсон Бурханы хүүхдийн хувьд илүү зохистойгоор амьдрах ёстой гэдэг нь илүү чухал юм болов гэж бодож байна. Тэгэхээр аврагдсан Христ итгэгчхүний харьяалал юу вэ? Дахин бодож үзээд тэр харьяалалд тохирсон амьдрал гэдэг нь юу вэ гэдгийг илүү хичээнгүйлэн суралцаад түүнд тохирсон амьдрч байх хэрэгтэй болов гэсэн тийм илүү чин сэтгэл байна. Энэ ертөнцийн хүмүүс бол энэ ертөнцийн амьдарч байгаа хугацаанд өөрт нь өгөгдсөн одоо харьяалал байр суурь гэж байдаг. Түүнийг дагаад бас хийх ажил нь байдаг. Тэр хийх ажлаа зөв зөвхөстэй хийж чадахгүй үед хов хүнч бай. Гэр бүлийн хувьд ч бай. Бас нийгэмдэр ч тэр асуудлууд гарч ирэх болно. Бид бүхэн одоо Бурхны хүүхдийнхаа хуваар бас Христийн бий болсон чуулган доторх нэг эрэгтний хуваар өөрсдийнхөө үүргийг сайн хийх хэрэгтэй болов гэж бодож байна. За зүгээр л нэг аврагдсан гэдгээр тэрийг бодоол сайнхан байна. Одоо диважн руу явах л тийм сэтгэлтэйгээд байгаад байж байгаа юм биш. Бурхан биднээс хүсэн шаарддаг тэр Бурханы хүсэл юу вэ? Өнгөрсөн хугацаанд та бүхэн тасралтгүй хэлсэнчлэн бид бүхэн хамгийн түрүүнд Бурхан бидэнд өгсөн хамгийн эрхэм үнэтэй харьяалал Бурханы хүүхэд Бурханы хүү болсон юм гэсэн нь. За энэ бол өөр юутай ч харьцуулах аргагүй. Бурханы дүр төрхийн дагуу бүтээгдсэн хүнээс өөр байхгүй. Бурханы цорын ганц хүү загалмаа дээр хүж дахин амьснараа аврагдах нэгүслийг өгсөн нь хүн юм. За аврагдсан хүмүүст л Бурханы хүүхэд болох хэрэгтэй. За тийм учраас бид бүхэнд өгөгдсөн энэ харьяалал Бурханы бүтээсэн энэ сансар өгдөргөө түмэн бодис дундаас зөөрлөлийн аргагүй агуу нэгүсэл болон ерөөлийг бидэнд үнэхээр өгсөн юм гэж бодож байна. Агуу нэгүслийг өгсөн чинээгээр бид бүхэнд өгөгдсөн үүрэг хариуцлага гэсэн их гэдгийг ухаарах хэрэгтэй. Гэтэл олон хүмүүс тийм ээ аврагдлаа гэдгээрээ л одоо сэтгэл ханаад тэгж тохируулсыгээд амьдарч байгаа л девайс руу очиход болно гэсэн нь энэ бол Бурханы бүрэн хүслийг одоо зөрчиж биднийг аварсан одоо зорилгыг хүсэр хаяад амьдарч байгаа гэж хэлж бас болохоор юм аа. Тэгэхээр өнөөдөр жигсэн Бурханы хүүхдийн хувь зохистойгоор амьдрах гэдэг нь юу вэ гэдэг талаар үргэлжлүүлэн хэлж өгөх гэж байна. За би Христ итгэгчүүний харьяаллын талаар ингээл үгнээс зааж өгөх гээд Библийг ингээд сайн судлаад үзэхээр Бурханы хүүхдийн хийх ёстой ажилд энэндүү олон байдаг юм байна л. Бурханы хүүхэд гэдэг нь тийм нэг энгийн зүйл бас биш юм. Матай 5:48 дээр Есүс эзэн тийм Тэнгэрлэг эцэгчин төгс байдаг шиг та нар мөн төгс бай. Бурханы хүүхэд боллоо. Бурханы улсад орох тэр алдарт найдварыг өгсөн эзэн бид бүхэнд өндөр амьдралын хэмжүүрийг өгч гисэн юм аа. Хүн хэрхэн Бурхан шиг бүрэн төгс болж чадах вэ? Бурхан бидэнд ерөөсөө боломжгүй юм хий гэж айлдах нэгэн биш юм аа. Мэдээж бид өөрсдийн хүч зүтгэлээр бол хизээч энэ бол боломжгүй ч гэсэн бид бүхнийг аварсан нь ч Бурханы нэгүсэл ба ам ба хүч чадал байсан. Бид бүхний сэтгэл амьдралыг өөрчлөөд Бурханы хүсэл алдрын төлөө Бурханы хүүхдийн хувь зөв зохистой амьдруулж хараа тусалдаг нь ч Бурхан юм. Библиэлд үүний талаар тасралтгүй хэлсээр байгаа. Боломжтой л гэсэн бол Бурхан түүнийг хийхээр туслах болно.
Би бол болохгүй, боломжгүй гэж болоодох юм бол тэр чинь эцэс хүртлээр боломжгүй л байсаар ахолно. За тийм байж иж болохгүй. 1-р Иохан 3:1 дээр хараач эцэг бид Бурхны хүүхдүүд гэж дуудуулахаар ямар их хайрыг эцэг бидэнд сойрхсныг хараач гэсэн. Энэ дээр хараач гэж байгаа юм, тийм ээ. Одоо улам анхааруулж байгаа юм. Түүний зэрэгцээ бид бүхний сэтгэл бодлыг төвлөрүүлж өгч байгаа тийм үг гэж бодож байна. Хараач, сонсооч гэж байгаа юм. Энэ нь чухал одоо сургамжийг өгөхийн төлөө хэлж байгаа үг юм. Тийм учраас эцэг бидэнд ямар их хайрыг сойрхсныг Бурхны хүүхдүүд гэж дуудуулахаар гэсэн. Бурхны уур хилэн шүүлт мөхлийг авах ёстой байсан гэмтнийг авраад зогсохгүй. Бурхны хүүхэд гэж дуудуулахаар болгосон. Энэ бол бүрэн Бурхны хайр юм. Ямар их хайрыг бидэнд сойрхсан бэ? Хайрыг бид нэр авахын хувьд авсан чи бид бүхэнд энэ өгсөн хайр ямар хайр вэ гэдгийг тэрийг мдээгүй зүйлсүүд олон байна. Тэгэхээр тэр Бурхны хайрын өндөр гүнзгий бас өргөн уудам урт нь ямар болохыг ухаарч. Бурхны дүүрэл дотор улам дүүрэн байгаасаа гэж хэлсэн үгийн дагуу ямар хайрыг бидэнд өгснэг, тийм ээ. За тийм учраас Бурхны хүүхдүүд гэж дуудуулахаар болгосон энэ хайр нь ямар хайр вэ гэдгийг онцлон хэлж байгаа үг байна. За тэр гайхалтай хайр. Тэр Бурхны хайрыг бодож үзээч. Сайн тэр нухацтай бодож үзээч. Анхаарлаа хандуулаад дахин хараад. За сүсэглэг анхаарсан сэтгэлээр үүнийг хараач гэсэн. Зүгээр л нэг хальт хараад өнгөрчөөсэй гэсэн үг биш байхгүй. Бүр анхаарлаа төвлөрүүлээд. Бид бүхэн энэ Библиэл дээрх хамгийн гайхалтай үг бол Бурхан бол хайр юм а гэсэн. Бурхан биднийг хайрладаг хайрыг бид мэдэж итгэдэг. Энэ Бурханы хайраас илүү агуу гайхалтай зүйл гэж байхгүй. Мөхөг байсан гэмтнийг аварсан гэсэн энэ нь бүрэн Бурханы хайр байсан. Бид бүхнийг аврагдуул зогсохгүй Бурхны хүүхэд болгосон ч гэсэн энэ бол Бурхны алдар сууд оруулах болгосон ч гэсэн зөвхөн Бурхны хайр л байсан. Ямар их хайрыг бидэнд сойрхсан бэ? Бурхны хүүхдүүд гэж дуудуулахаар болгосон. За Бурхан өөрөө бид бүхнийг Бурхны хүүхдүүд гэж дуудуулахаар болгосон. Дуудуулахаар болгосон гэдэг чинь тэгж дуудахаар болсон гэсэн. Бид бүхнийг авраа зогсохгүй, бид бүхнээр дамжуулан бид бүхнийг Бурхны хүүхдүүд гэж нэрлэсэн. Матай 3:16-17 дээрээс харуулсан. Есүс эзэн Йордан голын усан баптизм хүртээд уснаас гарч ирэх үед тэнгэр нэгдэж Бурхны сүнс түүн дээр тагтаа мэд бууж айлдахдаа энэ хайрт хүү миний нүлээ таалал минь түүнд оршдгоо. За энэ үг бол мэдээж Есүст шууд хэлсэн үг байхын зэрэгцээ үнэн дээ. Есүс бол тийм ээ энэ бол хайрт хүү минь нүлээ таалал минь түүнд оршдог гэдэг үг бол Есүст бол хэрэггүй үг болов гэж бодож байна. Тэгэхээр Есүс эзэн баптизм хүртээд уснаас гарч ирэх үед Есүс эзэн загалмаа гэмтнүүдийг аврахын тулд загалмаа дээр үхээ зогсохгүй дахин амилж. За тэгэд шинэ амийг олж авсан дахин төрсөн хүүхдүүдийг Бурхны хүүхдүүдийг тийм ээ. Энэ бол миний хайрт хүү минь үлээ. Түүн таалал минь түүнд оршдог гэх тэр үгийг хэлхийг урдчлан харуулж байгаа гэж хэлж болно. Тэгэхээр 1-р Петр 1:3 дээрээс харуул үхэгчдээс амилсан Есүс Христийн амиллаар биднийг амьд найдварууд болгосон. Бид бүхнийг аврагдсан нь Есүс загалмаа дээр үхэж бидний гэм нүглийг золин дахин амьснаар бидэнд шинэ амийг өгч биднийг хүү болгосон юм. Тийм учраас Есүс Христ дотор аврагдсан хүн бол хайрт хүү минь энэ үлээ.
энэ Есүс Христийн загалмаа дээр үхэж дахин амьснаар аврагдсан Христэд итгэгч нар Есүс Христ дотор хамтдаа Бурхны хүү болно гэдгийг энэ дээр айлдаж хэлсэн байна. Эзэн аврагдсан бид бүхэнд айлдахдаа хайрт хүү минь энэ үлээ таалал минь түүнд оршдог хэмээн бид бүхэнд хэлж байгаа үстэй. Бурхан бид бүхнийг хайрлаж Бурхны хүүхэд болгосон. Тэгээд бид нарыг хараад баярлдаг байна. За тэгээд Есүс эзэн Матай 6-гийн 9-дээс харуул бид бүхэнд энхүү залбир гэж хэлэнгээ. Тэнгэр дэх бидний ааваа. За Есүс бидэнд Бурхныг ааваа хэмээн дуудаж хэлсэн. Аврагдсан Христэд итгэгч нар Бурхныг ааваа хэмээн дуудах боломжтой болж байгаа. Ром 8:16 дээрээс харуул Бурхны хүүхдүүд гэдгийг сүнс өөрөө бидний сүнстэй хамт гэрчилдэг юм аа. Ариун сүнс ч гэсэн одоо аврагдсан Христ итгэгч нарт бидний сүнстэй хамт Бурхны хүүхдүүдээ гэдгийг гэрчилдэг гэсэн байна. Ариун сүнс ч гэсэн үүнийг гэрчилж өгдөг. Бас Еврэ 1-ийн 5-аас ахуулан харах юм бол Еврэ 1-ийн 5 дээрээс харах юм бол Бурхан Тэнгэр элч нарын алинд нь хизээ чи бол миний хүү өнөөдөр би чамайг төрүүлсэн гэд бас би түүний эцэг болж тэр миний хүү болно гэж айлцсан юм бэ гэсэн үг чи юу гэсэн үг вэ? Тэнгэр элч гэдэг чинь Бурхны хүү болох боломжгүй гэсэн үг байхгүй. Өмнө нь нэлээд дээр үед тээгүүд болсон явдал нэгэн залуу хүн намайг хараад ингэсэн пастраа би үнэхээр гайхалтай зүйлийг ухаарлаа. Өдөг хүртэл хэний ч ухаараагүй юмыг би ухаарлаа гэсэн. Тэгэхээр би бүр мэл гайхаад тэр чи юу юм бэ гэлсэн. Еврэ 1-ийн 5-ыг харуулнгаа. Тэнгэр элч нарын алинд нь хизээ чи бол миний хүү. Өнөөдөр би чамайг төрүүлсэн. Бас би түүний эцэг болж тэр миний хүү болно гэж Есүс Тэнгэр элч нарын нэгийг сонгож аваад Есүс болгоод тэгээд өөрийнхөө хүү болгосон юм аа гэд ярихаар нь би бүр гайхаад наатаха нүдэ нэгэд алийг нэг цайн харал та гэсэн. Тэнгэр элч нарын хинэнд нь чи бол миний хүү. Өнөөдөр би чамайг төрүүлсэн. Чи миний хүү гэж айлцсан юм бэ гэж байгаа байхгүй. Энд чи юу гэсэн үг юм байна? Тэнгэр элч Бурхны хүү болох боломжгүй гэсэн үг байхгүй. Еврэ 1-р бүлэг бол Есүсийн Харiyал ямар өндөрт байдаг вэ гэдгийг тайлбарлангаа одоо энэ юдэчүүдийн Тэнгэр элч нарыг нэлээд өндөрт боддог байхгүй. Харин Есүс бол Тэнгэр элч нараас илүү өндөр нэрийг авсан юм аа гэдгийг энэ бол Бурхны хүү гэж. Тэнгэр элч бол Бурхны хүү болох боломжгүй гэсэн. Есүс бол Бурхны хүү гэдэг нь яагаад Есүсийг Бурхны хүү гэж онцлон хэлж байгаа вэ гэхлээр цорын ганц хүү үхэж олон хүүгүүдийг төрүүлэхийн төлөө ирсэн байхгүй. Улаан буудаан ганц өөр үхэх юм бол олон үр жимсийг ургуулнаа. Цорын ганц хүү үхнэ гэдэг чинь Есүсийн үхэл дахин амьлалаар олон хөвгүүдийг төрүүлэхийн төлөө байсан. За тэгээд Еврэ 1-ийн 14 дээрээс харуул тэд бүгдээрээ авралыг өвлөгчдийн төлөх үйлчлэлд илгээгдсэн үйлчлэгч сүнснүүд биш үү? За энэ аврал гэж байгаа нь тийм ээ бидний зан чанар бие өөрчлөгдөж бурхан дээр очихыг хэлж байгаа. Тэгэхээр энэ бүхий л Тэнгэр элч нар зүгээр л үйлчлэгч сүнснүүд гэсэн үг юм. Девайс руу орох бурханы хөөхтүүд. Бурхны өв залгамжлагч нарт үйлчлэл хэмээн илгээсэн юм аа гэсэн. Тэгэхээр Тэнгэр элч нар хүртэл биднийг Бурхны хүүхдүүд гэдгийг ихэд хүндэтгэн харж ингээд Бурхны хүүхдүүдэд үйлчилдэг гэсэн үг байхгүй. За тэгээд Еврэ 1-ийн 6 дээрээс харуул. Тэгээд
ууган хүүгээ дахин ертөнцид авчрахдаа бүхий л тэнгэр элч нар түүнд мөргөх болно гэсэн. Тэгсэн байдаг. Еврэ 9:28 дээрээс харах юм бол Христ нүглийг үүрхийн тулд ганц удаа өргөгдсөн бөгөөд харин хоёр дахь үзэгдэхдээ нүглийг үүрхийн тулд бас харин өөрийг нь тесэн ядан хүлээхстийг аврахын тулд ирнэ гэсэн. Анхны удаа ирсэн Есүс бол бидний гим нүглийг зольж аврахын төлөө ирсэн. Ингээд авралын ажлыг гүйцээгээд дахин амилж тэнгэрт одоо дахин ирэх үедээ бол ууган нь болно гэсэн. Ууган хүүгээ дахин ертөнцид авчирна гэсэн. Булшин дээр нь хайж ирсэн Магдалийн Мариад дахин амилсан Есүс эзэнд гисэн. Ах トゥ нарт минь очиж тэдэнд би эцэгтэй буюу та нарын эцэгт Бурхандаа буюу та нарын бурханд дээш очино гэдгийг хэлгэлээ гэсэн. Миний эцэг бол та нарын эцэг юм аа. Тийм учраас Есүс эзэн үхэж дахин амилснаар олон ах トゥ нарын дунд уугнанд болсон юм аа гэсэн. Есүс эзэн бол ууган нь харин аврагдсан хүмүүс бол Есүс дотор Бурхны хөөхтүүд болсон юм. Есүс бол Бурхнаар төрсөн нэгэн, бид бүхэн бол Бурхнаар төрөгсөд юм. Бурхнаас гарсан. Есүс эзэн бол Бурхнаас гарсан. Харин бид бүхэн бол Бурхнаар төрөгсөд юм. Бурхнаар төржээ гэсэн. Есүс эзэн бол Бурхнаас төрсөн, бид нар ч гэсэн Бурхнаас төрсөн хүмүүс юм. За тийм учраас Еврэ 2:2 дээрээс харвал ариусгагч болон ариусгагдсан бүгд нэг гаралтай юм аа. Есүс эзэн бидний гим нүглийг золихын тулд ариусгагч юм. Харин ариусгагдсан гэж байгаа нь аврагдсан бид үхэн. Гэтэл Есүс Бурханаас төрсөн шиг бид бүхэн жигсэн бүгд Бурханаас төрсөн юм аа. Тиймээс тэр тэднийг ах トゥ гэж дуудахаас ичээгүй юм аа гэсэн. Бидний шиг энэ гимтнийг аваараа зогсохгүй одоо аврагдсан хүмүүсийг ах トゥ гэж дуудаж байна гэдэг чинь Бурхны хүүхэд хэмээн хүлээн зөвшөөрч байна. Ах トゥ гэж дуудахаас ичээгүй өгөөд гэж. Ингээд ах トゥ нарт минь очиж миний эцэг буюу та нарын эцэгт. Энэ ямар гайхалтай үнэхээр үнэтэй үг вэ? Үүнийг гүн гүнзгий бодож үзээрэй гэсэн үг юм. Ямар их хайрыг бидэнд сойрхсныг. Бид бүхнийг авраа зогсохгүй Бурхны хүүхэд болгосон юм аа гэсэн. Бид бүхэн тийм юм аа гэсэн. Тэгэхээр чинь үнэндээ бид бүхэн тийм юм аа. Энэ нь баттай өөрчлөгдөхийн аргагүй үнэн юм аа гэдгийг онцлон хэлж байгаа үг биш гэж үү? Бид бүхэн тэр үнэн бид бүхэнд биелсэн юм аа. Бид бүхнийг Бурхны хүүхэд болгосон нь бид бүхний ямар нэгэн сайн үлс юм уу, гавьяа зүтгэл юм уу, эсвэл Бурханд ямар нэг юм өргөсөндөө болсон юм ерөөсөө биш юм аа. Иохан 8:35 дээрээс харуул боол гэрт мөнхөд байдаггүй, харин хүүл мөнхөд байдаг аа. Боол эзнийхэн төлөө хичээнгүйлэн тийм ээ ажиллаа гэдэг тэр гэрт мөнхөд амьдрах өв залгамжлах хүүн болох боломжгүй гэсэн үг юм. Хичээнгүйлэн ажиллаж байгаа л эцэстээ салаад явах юм. Тийм учраас Галат 4:35 дээр Исмаилыг хөөж явуулан гадагсан. Хөөж явсан. Түүнийг гаргаж ирээд альцсан байдаг. Тийм ээ. Тэр шивгцэнгийн болон тэр хүүг нь хөөж явуулаа гэсэн. Дарцын хүү миний хүүтэй хамт өвийг хамт эзэмших боломжгүй гэсэн. Исмаил боолын хувьд бол боол байхгүй. Боол нь өвөл залгамжлыг хүлээн авах боломжгүй. Дахин төрөөгүй хүн бол Бурхны хүүч болгоч боломжгүй. Өв залгамжлагч болох боломжгүй. Бид бүхэн Бурхны хүү боллоо гэдэг чинь энэ ямар гайхалтай
Бурхны тэр хайр. Эфес 2:4 дээрээс харуул биднийг хайрлсан агва хайраараа өршөөлөөр баян бурхан маань гэсэн. Там руу явах байсан гэмтнийг авраад бид бүхнийг өрөвдсөн тэр агуу хайр өршөөлөөр гэсэн. Гэм нүгэл болон хилэнц дотор өгсөн бидний Христ дотор амьлуулсан юм. Ингээд бурхны хүүхэд болголоо гэсэн. Энэ ямар гайхалтай хайр вэ гэсэн. Нэгдүгээр Самуэль 2:8 дээрээс харах юм бол бурхан үгээгүй ядуусыг үн согноос өргөхтэй гэсэн. За үн сог гэдэг чинь хог л байхгүй. Тэднийг үргэлжлэн дээдсийн дунд суулгаад гэсэн. Бид бүхнийг гим нүглийн хогийн үнсэн дундаас босгоод тийм ээ. Тэр өмхийн хангалсан тэр хогин дундаас бид нарыг босгоод бурхны алдар суу дунд оруулаад бурхны хүүхэд болгон дуудуулсан гэсэн. Бурхан бол хаадын хаан, мөнхийн хаан. Гэтэл бид бүхэн тэр хааны хүү боллоо гэсэн. Хан хүү болсон юм а гэсэн. Сансараг дургүй түмэн бодисыг бүтээн захирч байдаг. Тэр ариун өндөрт орчдөг алдарт бурхны хүү боллоо. Энэ бол үнэхээр төсөөлхийн аргагүй. Бурхны тэр агуу нэгүсэл юм. Хараач гэсэн. Бурхан ямар их хайраар бид нарыг хайрлсныг Бурхны хүүхдүүд гэж дуудуулахар болгосон. Энэ үннийг бид нэр хэсэг хугацаанд ч мартаж болохгүй. Үнэхээр бид тийм юм аа гэсэн. Бид бүхэн аврагдаж мөнх амийг олж авсан Бурхны хүүхэд болсон гэдэг энэ үнэн бол мөнхөд өөрчлөгдөхийн аргагүй, цуслагдахын аргагүй туйлын үнэн юм аа гэсэн. Иохан 10:28 дээрээс харуул би тэдэнд мөнх амийг өгнө тэд хизээж мөхөхгүй бөгөөд тэднийг хинч гараас минь булаахгүй гэсэн. Бурхан өөрийнхөө үнэт цусаар аврагдсан тэр хүүхдүүдээ Есүсийн гарт Бурхны тэр гарт байгаа болохоор хинч булаач чадахгүй гэсэн мөнхөд өөрчлөгдөхгүй энэ үнэн гэсэн. Бид бүхэн чухам энэ л юм. Энэ нь үнэхээр гарцаагүй үний юм а гэдгийг хэлж өгöd байгаа үг юм. Тэгэхээр бид бүхэн үнэхээр Бурхны гайхалтай нэгүслийг авсан. Магад тийм ээ нэгэн хаан одоо өнчин хүүхдүүдийн газар очиод эцэг ихгүй тэр өрөвдөлтэй өнчин хүүхэд. Үнэхээр одоо царимута өнчин хүүхдийг сонгож аваад тийм ээ чи өнөөдрөөс ахуулаад минийх хүү цэвэрхэн тийм ээ усан дөрүүлж угаагаад хан хүүгийн хувцас өмсүүлээд ингээд хан хүүгийн авах ёстой тэр сургалтыг өгч заагаад ингээд хан хүү бол хаантай адилхан алдарсууд орж байгаа юм. Тэр өрөвдөлтөй үнэхээр байж боломгүй тэр гуйлагчинг сонгож аваад өөрийнхөө хүүгүүд болгоод ханхүү болголоо гэвэл тэр ямар гайхалтай зүйл вэ тийм ээ. Гэтэл бид бүхний аврагсан үүнээс илүү 1000, 100000, 100,000 дахин илүү гайхалтай юм. Энэ ертөнцийн өөрт нь өгөгдсөн тийм ээ. Энэ бол амьдрал гэдэг дорхнол дуусан шүү дээ. Моше фараоны охины хүү гэж нэрлэгдэх нь гэсэн төр зүрийнх нь л байсан. Харин бид бүхэн Бурхны хүүхэд боллоо гэдэг чинь мөнхийнх юм, ховршгүй юм. Бурхны амлалт юм. За тэгэхээр одоо бид бүхэн гайхалтай нэгүслийг хүртсэн гэдэг нь үнэ. За Ясууд очих юм бол нэг тийм совлын газар байдаг тийм ээ. Хоёмоо өвчтэй хүмүүс цуглараа байдаг газар. Тэр совлын газрын захирал нь Суньянгвон гэсэн пастор байдаг. Та хайрын тесрэг мөнбө гэсэн номыг бичсэн тэр пастор байгаа. Гэтэл 1946 онд Ясон тэрслэлийн одоо бослого гэж үйл явдал байдаг. Гэтэл энэ улаан үзүүлэлтнүүд буюу артизанууд хүмүүсийг үнэхээр олноор нь алсан тийм ээ. Одоо тэрс үзэлтний эсрэг хөдөлгөөн гэдэг л дээ. Гэтэл энэ
Суньянгван гэдэг пасторын 2 хүүхэд нь хүүн тэр үед өгсөн. Тэр 2 хүүг нь мэдүүлээд өхүүлсэн хүн бол тийм ээ мэдэгдээд өхүүлсэн хүн бол Анчэсэн гэдэг хүн байсан. Гэтэл энэ хүнийг одоо нөгөө цэргүүд бариад авчихсан. Одоо нөгөө улаан үзэлтний хүмүүс партизануудыг чинь тийм ээ барьж аваад энгийн иргэдийг одоо алсан хэрэгээр тэр хүмүүсийг барьж аваад дараа нь шууд буудаж алж байсан. Тэрийг мэдэн шүү дээ тийм ээ та бүхэн. Тэр үед энэ Анчэсэн гэдэг хүн яг тухайн үед бас баригдаад одоо баригдаж гисэн юм чинь буудуулж одоо өгөхөөс өөр аргагүй байхгүй одоо аваачаад гэтэл үүнийг Суньянгван пастор хараад одоо хүчлэн гойсон байдаг. Тэр хүн бол миний хүүг алсан хүн байгаамаа. Наа хүнээ надад татгацгаач. Үнэхээр их гойж хүчлээд байсан учраас тэр цагтаа тэгвэл та өөрөө мэдээд шийдэрээ гэдэг тэр хүнийг даатгсан. Тэгэл яах нь вэ гээл ингээд ажиглаад харсан баг. Тэгсэн өөрийнхөө 2 хүүг алсан тэр залууг өөрийнхөө хүүхэд болгочихсон. За ингээд өөрийн төрсөн хүүгээс өөрцгөө тэр хүүхдийг хайрлсан. За тэгээд энэ сувлын газар урт хугацааны дурс тийм 10,000 гаруй тэр одоо уйман өвчтэй хүмүүсийг асарч байгаа. Тэр хүн дараа нь баригддаг тэр пастор маань тэгээд өгчдөг. Тэгээд алуулдаг баг. Тэгсэн тэр хүн тэр Суньянгван пасторын биеийг бариад намайг өөхөх байсан тэр газараас намайг аварчаад та надаас төрүүлж яаж өгөж болдг юм бэ гэж тэр агуулгыг би бас уншсан л да. Тэгэхээр бид бүхэн үүнээс ч илүү агуу нэгүслийг хүртсэн хүмүүс юм. Тэр Суньянгван пастор маань яаж тийм их хайрыг гаргаж чадсан бэ? Үнэн дээр агуу бурхны хайрыг ухаарсан хүн л учраас тэгж чадаж байгаа. Бид бүхэн гим нүглээсээ болоод бурхантай дайсагнаж байсан. Тэгэхээр тийм байсан бид бүхнийг авраа зогсохгүй бурхны хүүхэд болгосон юм. Бид бүхэн энэхээр агуу хайр нэгүслийг бид нэр авсан. Надад өгсөн бүх өгөөмөр ишгийнхэн төлөө бид нь юу буцаах вэ гэсэн. Бид бүхэн одоо яах хэрэгтэй? Бурхны тэрхүү агуу нэгүслийг бид нэр 100 удаа өгсөн ч хариулах боломжгүй ч одоо бид бүхэн энэ ертөнцийн юу юунаас илүү бурхныг үнэхээр хайрлаж бурхандаа үйлчилж бурхны үгэнд дуулууртай байж бид бүхэн үлдсэн амьдралдаа бурхны алдрын төлөө гарцаагүй амьдрах хэрэгтэй хүмүүс үстэй. Тэр агуу нэгүслийг авсан хүн энэ нэгүсэлдээ хариулж мэдэхгүй байгаа бол тэр нэгүслийг умартсан ачгүй хүн байна. Тэгвэл бурхан үүнийг хараад үнэхээр гониглох болно тийм биз дээ. Бид бүхэн бурхны хүүхдийн хуваар зохистой амьдрч тийм ээ. Бид бүхэн бурхны хүүхдүүд гэсэн тэр үннийг бурхан бидний эцэг гэсэн тэр үннийг энэ ертөнцийн хүмүүст хэлэх хэрэгтэй. Бид бүхэн амьдралаар дамжуулан харуулах хэрэгтэй. Та бүхний сайн үлсийг хараад Тэнгэрлэг Itgegchiin алдаршуулах болно гэсэн үгийн дагуу энэ хүн үнэхээр л бурхны хүүхэд мөн бай. Гэдэл магтах уу? Магтаад л байж байгаа. Тэр хүн тэгвэл бидний энэ байдлыг мэдхийг хүсэн шүү дээ. Бурхны нэгүслийг хүсэн дэмүүлэх болно. Эцэстээ тэр хүн аврагдах болно л гэсэн үг үстэй. Тийм учраас одоо бид бүхэн энэ үнэхээр гайхалтай хайрыг хүртсэн хүмүүс юм. Одоо аврагсны дараа Христ итгэж хүний амьдрал бол тэр бүхий л бурхны нэгүслийг бол дааж авахын аргагүй. Тийм агуу тэр бурхны хайрыг бид бүхэн авсан юм чинь үлдсэн амьдралдаа зөвхөн бурхны хайрыг авсан хүн шиг илүү одоо зөв зохистой амьдрах хэрэгтэй үстэй. Үлдсэн амьдралдаа бид бүхэн. Тийм учраас ямар их хайрыг бидэнд өгсөн бэ? Бурхны хүүхдүүд гэж дуудуулахаар бид чухам энэ л юм гэсэн. Энэ үг үнэхээр одоо үнэхээр тийм гэсэн баттай гэсэн үнэн шүү гэсэн үг байхгүй. Биднийг ертөнцид таньдаггүй, түүнийг таниагүй учраас юм аа. Энэ ертөнцийн хүмүүс
бид бүхэн Бурхны хүүхдүүд гэдгийг мэдэх болов мэдэхгүй шүү дээ энэ ертөнцийн хүмүүс. Есүс Израилийн шашны удирдагч нарт та нар намайг таньдаггүй, намайг илгээсэн эцгийг таньдаггүй учраас эцгийг таньдаг байсан бол намайг ч таних байсан. Бурханд үйлчилдэг одоо тэр тахилч, фарисеучуд, хуульч нар тэр Бурхны илгээсэн Христийг Бурхны хүү гэдгийг тэд мэдээгүй байхгүй. Эцгийг мэдсэн бол намайг ч мэдэх байсан. Энэ ертөнц биднийг мэдэхгүй байгаа нь Бурхныг мэдэхгүй байгаа учраас тэгж байгаа. Бурхныг зөв төгсдөө мэддэг хүн бол Бурхны хүүхдийг таних болно. Одоо жигсэн олон идэгдэг хүмүүс бид бүхнийг дахин төрсөн Христ итгэгч нар Бурхны хүүхэд гэж мэдэхгүйгээр зогсохгүй. Бид бүхнийг бүр эсэргүүцэж байна. Тэр бүхэн тэд нэр өөрсдөө Бурхныг зөв төгсдөө таньж мэдээгүй учраас тэгж байгаа юм. Харин энэ ертөнц биднийг таньдагч вэ, таньдгүй ч вэ бидэнд хамаарал байхгүй. Энэ ертөнцид үл тоогдсон хаягдсан бидний эзэн. Бурхны сонгосон ард түмэн, Бурхны хүүхч мэдлэгөө хайсан юм чинь бид бүхэн энэ ертөнцид ямар ч хавчлага үл тоогдсон ч вэ. Бид нар бол түүнд шантраад байх шаардлага байхгүй. Бид бол Бурхны хүүхдүүд гэдэг үнэн чинь өөрөө өөрчлөгдөхийн аргагүй мөнхийн үнэн байгаа юм чинь. Тийм учраас одоо 2 дугаар ишлэл дээрээс харуул хайртууд минь ээ. Бид одоо Бурхны хүүхдүүд. Бидний одоо бол бид Бурхны хүүхдүүд байхгүй. Бурхны хүүхдүүд гэдгийг энэ дээр давтан онцлон хэлж байгаа үг. Бидний ямар болох нь хараахан илчлэгдээгүй. Энэ ертөнц бол танихчгүй байна. Бид бүхэн энэ ертөнцид Бурхны хүүхэд байхад чинь энэ Бурхны хүүхэд гэсэн үр дүн гадагшаага ерөөсөө илчлэгдэж харагдахгүй байна. Бурхны хүүхэд харин ч үл тоомсорлогдож хавчигдаж ядуу байх ч үе байдаг, зовх үе ч байдаг, хаягдах үе ч байдаг. Бурхны хүүхэд хоошид ямар болох нь илчлэгдээгүй байна. Энэ Есүс энэ ертөнцид байхад Бурхны хүүхдийн хуваар одоо дайлуулж хүнлэгдэж байсан үгүй шүү дээ. Бүр эсрэгээр байсан. Бурхны ард түмэн түүнийг үзэн ядаж хавчиж эцэстээ түүнийг алс. Энэ ертөнц намайг хавцсан юм чинь та нарыг ч хавчих болно. Тэгэхээр бид бүхэн одоо яаж хандуулсан бай? Есүс хаягдсан ертөнц. Есүс хавчигдсан ертөнц шүү дээ энэ чинь. Намайг хавцсан юм чинь та нарыг ч хавчих болно гэж хэлсэн үгийн дагуу хараахан илчлэгдээгүй. Харин хэсэг хугацааны дараа хизээ түүнийг илчлэгдэхэд бид түүнтэй адил болно гэдгийг мэднэ. Учир нь бид түүнийг байгаагаар нь харах болно. Одоо бол эзэн илчлэгдэх тэр үеийг хүлээж байна. Эзэн илчлэгдэх юм бол бид түүнтэй адил болно гэдгийг мэднэ. Учир нь бид түүнийг байгаагаар нь харах болно. Анх ирсэн Есүс бол бүх хийлэг нүгэлтнүүдийг аврахын тулд ирсэн. Харин дахин ирэх Есүс бол дахин дөрсөн Христ итгэгч нарыг авахаар ирнэ. Аврагдаж чадаагүй хүмүүсийг шүүхээр ирэх болно. Дахин дөрөөгүй хүн бол дахин ирэх эзнийг угтах боломжгүй. Дахин ирэх эзнийг харж чадаагүй хүн бол эзэнтэй адил болох боломжгүй. Бид бүхэн түүнтэй адил болно гэдгийг мэднэ. Учир нь бид түүнийг байгаагаар нь харах болно. Есүс эзэн дахин амьсны дараа дахин амьлсан Есүсийг харсан хүмүүс бүгд дахин төрсөн хүмүүс байсан шүү дээ. Дахин ирэх эзнийг харах хүмүүс бол бүгд л дахин төрсөн хүмүүс байх болно. За тэгэд эзнийг харангуйтай эзэнтэй адил болох болно. Тийм учраас түүнийг илчлэгдэхэд бид түүнтэй адил болно гэдгийг мэднэ. Эзэнтэй адил өөрчлөгдөх учраас бид нэр эзнийг харж байгаа. Учир нь бид түүнийг байгаагаар нь харах болно. Одоо бол талд харж байгаа мэт бүдэг бодог боловч тэр өдөр ирэхэд эзэн намайг мэдхийн адил би ч эзнийг бүр мэднэ.
тэр өдөр бол эзнийг харах болон суал дээрийн дунд ирэх эзнийг бид өөрсдийн нүдээр харах болно. Яагаад эзэнтэй адил өөрчлөгдөх учраас. За тийм учраас энэ бол Христ итгэгч хүнд өгөгдсөн гайхалтай хамгийн гайхалтай найдвар биш гэж юу бид нар тэр өдрийг үсэн тэмүүлж хүлээж байна. Тийм учраас түүнийг илчлэгдэхэд бид түүнтэй адил болно гэдгийг мэднэ. Учир нь бид түүнийг байгаагаар нь харах болно гэсэн. Филиппо 3-ын 21 дээрээс харуул Тэнгэрээс ирэх эзнийг бид нэр хүлээж байна. Эзэн ирэх үед энэ дорд биеийг маань өөрийнхөө цаг жавхланд биетэй адил болгон өөрчилнө. Тэмээ модны навч настад ижиж байсан тэр шижиг хөрөм хорхоо тэмээ баг ирээхий болоод нисдэгтэй адил шүү дээ. Энэ одоо шижиг хөрөм хорхоо тэнгэрээр нисэж байгаа тэр үзэгсэлэнд ирээхий хоёр чинь тэмээ энэ тэрнгүүр нисэн явж байдаг тэр ирээхий ингэж бидэнд юуг зааж өгч байна? Махбод бол энэ нүгэл хийсэн махбод бол энэ дорд бие энэ ертөнцийн зовлон зүдгүүрийг авахаас өөр аргагүй тийм махбод шүү дээ. Тэгвэл энэ бие эзэнтэй адилхан цаг жавхланд биетэй болж өөрчлөгдөнө. Колосай 3:4 дээрээс харуул Христ илчлэгдэх үед та нар ч бас яруу алдар дотор түүнтэй илчлэгдэх болно гэсэн биз? Эзэн өөрөө тушаалын ухаа тэргүүн Тэнгэрлэгчийн дуу бурхны бүрээнээс Тэнгэрээс бууж ирнэ гэсэн. Тэгээд Христ өдөр үгсэд эхлээд амлаа. 1-р Теsalоник 4:16. За тэгээд өөрчлөгдөх болно гэсэн. Бид бүхэн тэмээ өгсөн байсан хүмүүс амьлах болно. Тэмээ үл ялзрах биеэр өөрчлөгдөж амьлах болно. Нүд ирэмхийн зур байхгүй. Нүд ирэмхийн зур. Хүмүүсээ нүд ирэмхийн зур гэдэг чинь хормын дотор гэсэн. Би өнгөрсөн удаа шатнаас унаад тэр үе бодоод үзэхээр ерөөсөө юм бодогдохгүй байгаа байхгүй. Яагаад ч унсын, юу болоод унсын ерөөсөө тэр талаар бодогдохгүй. Тэр үед одоо ухаан алдаж гисэн. Тухайн үед юуг мэдэрсэн бэ гэхээр би эзэнтэй уулзах үед гэсэн ингээл ерөөсөө л нүд ирэмхийн зурал юм байна. Нэг хүн тийм ээ имлэгт одоо юм твтэд байсан. За автослоор ухаан алдчихад тийм ээ одоо имлэгт ирсэн гэж байгаа юм л да. Цав цагаан одоо ховц өмсөн совлогч хүрээд ирэнгүүт нь тэнгэр элчин болов гэж бодоод тийм ээ энэ хаана вэ гэсэн эмлэг байна гэлтгсэн гэж. Үгүй энэ чинь ямар их одоо сэтгэлээр унсан байх вэ те. Диважин галилсан бол сайхан байхгүй тэр хүнд. Бид бүхэнд тэр өдөр байгаа тэр өдөр. Дахин Турsun Христ итгэгч нараа тэр үзэгсэлнтэй тэнгэр элч нарын хамт тэнгэр элч нар бид нарыг хэрэг атаарах вэ? Та бүхэн мэдэхгүй. Тэнгэр элч нар хүртэл үүнийг харахыг хүсдэг гэсэн. Бид бүхний авсан энэ агуу аврал бурхны хайр тэнгэр элч нар хүртэл үүнийг харахыг хүсдэг гэж байна. Энэ тэнгэр элч нар хүртэл нэг удаа завхарчих юм бол тэдэнд аврагдах боломж байхгүй, бурхны хүү болох боломжгүй. Харин бид нар бурхны хүү үсттэй. Энэ бол бүрэн цэвэр зүгээр л бурхны хайр, энэ гайхалтай хайр. Үнэхээр гайхамшигт хайр. Тэр мөнхийн хайр. Тэр хайрын дотор бид бүхэн бурхны хүү болсон. Одоо нэгдүгээрийнхэн 3-ын Гурвын 3 дугаар ишлэл байна. Хамт уншийе. Түүнд ийхүү найдаж байгаа бүхэн түүний цэврийн адилаар өөрийгөө цэвэршүүлдэг. Түүнд ийхүү найдаж байгаа бүхэн. Энэ ертөнцийн хүмүүс бол ялзрах найдвар, эдгэрчин бол жинхэнэ найдвар биш шүү дээ. Зүгээр нэг бүдэг найдвар тээсэн хүсэлтэйж амьдрч байгаа л дуусах бахал та. Харин бид бүхэн бурхны мөнхийн тэр найдвар амлалт бидэнд байна.
эзэн ирэх үед энэ дорд биеийг өөрийнхөө цаг жавхланд биетэй адил болгон өөрчилнө гэсэн тэр алдарт найдвар. Энэ найдварын улмаас бид нар аврагдсан биз дээ. Тийм учраас тэр өдрийг бид нар хүсэн дэмүүлж найдаж байна. Тэгэхээр ийхүү найдаж байгаа бүхэн түүний цэврийн адилаар өөрийгөө цэвэршүүлдэг. Энэ үг гэсэн их чухал үг байна. Бид бүхэн эзнийг алдрын дунд огтж авах үед тэр эзэн ариун үнэхээр алдар суу дунд оршиж байгаа нэг юм. Тэр эзнийг эзэнтэй уулзахын тулд түүний өмнө ичиг зүйлгүй байхын тулд Есүс цэврийн адил түүний цэврийн адилаар өөрийгөө цэвэршүүлдэг юм а гэсэн. Тэгэхээр аврагдсан гэсэн одоо хүртэл бид бүхэнд завхарсан тэр хууцсан зан чанар үлдэж гисэн байж бид бүхний амьдрал сэтгэл амьдралд нөгөө буруутсан зуршлууд гэмт чанарууд байсаар байна. Тэгэлэр энэ маань баг багаар өөрчлөгдөж эзнийг дөөрөх хэрэгтэй. Баг багаар цэвэрээр, баг багаар илүү ариун болж, тэрхүү алдар сууд оролцох зохистой хүн болж, түүний цэврийн адилаар өөрийгөө инхүү цэвэршүүл гэсэн. Цэвэршүүлэхийн тулд яах вэ? Бохор зүйлс рүү явахгүй байх хэрэгтэй, бохор имийг бодохгүй байх хэрэгтэй, бохор үгийг хэлэхгүй, бохор үйлдэл гаргахгүй байх хэрэгтэй. Ингээд гим нүглээс хол байж. Эзэн цэврийн адилаар өөрийгөө цэвэршүүлдэг юм аа гэсэн. Нэгдүгээр өдөр 1:22 дээрээс харах юм бол та нар үнэн дуулууртай байснараа сэтгэлээ ариусгаж чин сэтгэлээс ах дүүсээ хайрлах болсон гэсэн үг байдаг шүү дээ. Бид бүхний энэ сүнс бол Бурхны нэгүсэл ба үнэндэн үннийг ухаарж итгэснээр бид нэр цэвэршигдсэн шүү дээ. Илчлэл 1:5 дээрээс харуул биднийг хайрладаг өгөөд өөрийнхөө цусаараа биднийг нүглээс маань чөлөөлж гисэн. Өөр орчуулгаас харах юм бол гим нүглээс маань биднийг цэвэрлэж гэж гардаг. Тэгэхээр бидний энэ сүнс эзний цусаар цэвэрсэн. Бохир гим нүглийг маань мөнхөд угаалчихсан. Харин бид бүхний сэтгэл амьдрал бол үгээр дамжуулан өдөр бүр одоо цэвэршээд явах хэрэгтэй. Иохан 11:17 дээрээс харуул Есүс эзэн өөд болохоос өмнө хийсэн тэр урт залбирал донд эднийг үннээр тэднийг ариусгаж таны үг үнэн мөн гэсэн. Бид бүхэн аврагсны дараа Библийг уншиж, сонсож, сурч, тийм ээ? Ухаарах үе болгонд бид бүхний сэтгэл, амьдрал аажмаар баг багаар улмал ариун болж байдаг. Энэ ариун цэвэр гэдэг үг маань хоорондоо нэг утгатай. Тэгэхээр цэвэр болж байна гэдэг чинь тэр хүн ариун басаар байна гэсэн. За тэгээд Эфес 5:26 дугаар ишлэлээр тэр жуулганыг үгээр дамжуулан усанд угааж цэвэрлэн ариусгаад гэсэн. Усаар угаадаг шиг үгээр дамжуулан цэвэрлэн угааж гэсэн. Ариусгаад гэсэн. Ингээд өөрийнхөө өмнө алдарт чуулган болох байна. Түүнийг ямар ч тол үрчлээсгүй эсвэл алив ийм юмгүй харин ариун гим зэмгүй байлгахын тулд юм аа гэсэн. Адамыг гүн нойронд оруулж Адамын хайртай туслагчийг бүтээх үед тэр Ева Адам хэлэхдээ Адам тийм ээ гүн нойронд автаа сэрэх үед хажууд нь Ева байж байсан. Бурхан Еваг авчирч Адамд өгсөн. Энэ бол одоо чиний эхнэрээ гэсэн. Адам баярлсан. Энэ чинь л яснаас минь авсан яс. Адам бол Есүсийн дүр төрх гэсэн. Есүс загалмаа дээр үхэж цусаа урсгаж цээжинд нь жадлагцсанаар түүгээр бид бүхнийг аварч цэвэрлэн Бурхны хүү Христийн сүд бүсгүй болгосон юм. Үнэхээр цэвэрхэн болгосон. Гим нүглээс болоод бохирдсан байсан бид нарыг аварсан нь Есүс гим нүгэл хийхээс өмнө цэвэр байх үеийн шиг бид бүхнийг өөрчилж ингээд Христийн сүд бүсгүй болгохын тулд байсан юм. Тэр чуулганыг үгээр дамжуулан усан дугааж цэвэрлэн ариусгаад гэсэн. Ингээд ариун сүнсөө үгээр дамжуулан бид бүхнийг өдөр бүр шинжлэн ариусгаж ямар нэгэн толб үрчлээсгүй алив иймгүй харин ариун гимзэмгүй болгон өөрийнхөө өмнө алдарч чуулган болох гэсэн билээ. Тэгэхээр бид бүхнийг аварсан Бурхны хүсэл юм энэ чинь зориг юм. Бид бүхэн өдөрт
хэд хэдэн удаа алдчихдаг, алдаа хийдэг. Сүүлийн үед энэ коронавирусаас болоод тийм ээ энэ гараа болоод тоолохын аргагүй угааж байна тийм ээ цэвэрхэн болгож байна. Зүгээр нэг өнгөц угааж бас болохгүй. Бид бүхний сэтгэл амьдралаа тэгвэл яах хэрэгтэй вэ? Бид бүхэн мэдэх өөрийн ч мэдлгүй энэ ертөнцийн гим нүгэл наалдаад ороод ирдэг. Тийм учраас өдөр бүрэл угаах хэрэгтэй. Ус байхгүй бол тэр цэвэрших үү? Усанд угааж цэвэрлээд гэсэн. Зарим хүн тийм ээ 7 хоног өнгөрчгээд бахад Библийн ном нь хаана явж байгаагаа ч мэдэхгүй тийм ээ уншихчгүй тийм ээ сонсож байгаа ч гэсэн сонсож байгаа ч юм шиг сонсоогүй ч юм шиг сураад байгаа ч юм шиг сураагүй ч юм шиг тийм ээ ингээд байх юм бол одоо цэвэр болж чадах уу? Уншиж, сонсож, цээжлж, сэтгэлдээ дахин тийм ээ бодож ариун сүнс үгээр дамжуулан бид бүхнийг цэвэрлэдэг. Ингээд түүний өмнө ямар ч тол бүрчлээсгүй алдарт чуулган Христийн сүд үсгүй болгох гэж хүсэж байгаа ч тийм. Тэгэхээр 2 дугаар Петр 3 дугаар бүлгээс төр олж уншия. 2 дугаар Петр 3 2 дугаар Петр 3 3-ын 11 2 дугаар Петр 3-ын 11 энэ бүхэн тийм устгагдах аваас ариун байдал ба итгэл сүсгдээр та нар ямар шүү байх ёстой вэ? Бурхны өдөр ирэхийг хүлээж түргэлүүл. Тэр өдөр тэнгэр шатан устж язгуур юмс түүмэр тайлах болно. Энэ чинь бүх зүйл тэр хойд одоо шатаж устнаа энэ ертөнц сүрнэ гэдгийг хэлж байна. Тэгвэл та бүхэн ямар шүү хүн байх ёстой вэ гэсэн. Энэ ертөнц сүрэх үед бид бүхнийг үхтэж эзнийг үхтэж аваад тэр алдар суу тэрхүү девайс руу орох үед тэгвэл бид бүхэн ямар хүн байх ёстой вэ гэсэн үг байна. Зүгээр нэг өнгөц дөнгөц амьдарч байгаа тийшээ явж болох уу гэсэн. Ариун байдал ба итгэл сүсэг дор энэ гим нүглээс хол байна гэдэг чинь ариун байдал. 2 дугаар Коринтод 7-гийн 1 дээрээс харах юм бол ардууд минь ингэхдээ бурхнаас юм байж ариун чанарыг төгс болгоё. Өөрсдөө махбодын ба сүнсний бүхий л өхрөөс цэвэрлэе гэсэн мэт. Тэгэхээр бид бүхэн аврагдсан бид бүхэн авралаа алдчихгүй гэж одоо санаа зовх шаардлагагүй ч харин бурхны өмнө бид нэр буруу зүйл хийчихгүй хичнээн одоо бурхан биднийг хайрладагч гим нүглийг мань давхар хайрлаж байгаа юм биш ээ. Гим нүгэл үйлдэжихгүй гэж тийм ээ. Бурханаас имэж ариун чанарыг төгс болгоё. Бурхан шиг гэсэн. Би ариун адил та нар ч гэсэн ариун бай гэж хэлсэн шиг тэр бурхны тэр чин сэтгэлийг бид нэр даган ингээд ариун чанарыг төгс болгоё. Өөрсдийгөө махбодын ба сүнсний бүхий л бохроос цэвэрлэе гэсэн байгаа юм. За тэгээд ариун байдал ба итгэл сүсэг дороо бурхны өдөр ирэхийг хүлээж төрөглүүлээ гэсэн. Ариун байдал ба итгэл сүсэг гэж байгаа нь бурхан үйлчлэх зохистой тэр сэтгэл амьдралыг итгэл сүсэг гэдэг. За тийм учраас эзэн ирэх тэр өдрийг хүлээж төрөглүүл гэсэн байгаа үстэй. Тэр өдөр хэр ойрцсон бай. Тийм биз? Эзэн урдчлан бид бүхэнд айлцсан байгаа үстэй. Луг 21-ийн дээрээс харуул төгсгөлийн үед дайны чимээ сонсогдно. Энэ тэндүгүй эсгэлэн газар хөдлөл талбар төвчм гарах болно. Эдгээр нь болж иглэх үед цэг зогсож тэргүүнээ өрг учир нь та нарын золилт бид бүхний биеийн золилт айс үгсэн. Одоо энэ бүхэн эхэлсэн байгаа үстэй. Одоо бидэн шиг ингэж энэ үгийг хэрэглэхээр үе хаана байсан юм? Магад өдийг хүртэл гаргаж ирсэн төмийн зэвсэг дэндүү олон байд аль нэг нь дэлбэрлэхэд бүгд эсрэг болно шүү дээ. Одоо бол дайны одоо аюул занал байна. Энэ тэндгүй өлсгөлэн одоо юужгүй өлсгөлэн дэрвэгдэж гисэн байгаа юм. Одоо цаг үеийн өөрчлөлт гэдэл тийм ээ агаар юм бохирдол гэл энэ бүхнээс болоод одоо
үлсэглэн болж байна. Энд тэнд үлсэглэн газар хөдөлдөг гэж. Энд тэнд тийм ээ дэлхийн өнцөг болон бүрт. Тийм үлсэглэн болж газар хөдлөл гарч байна. Ингээд халдвар төвчин янз бүрийн өвчнүүдийг гарч ирэхийг хэлж байна. Энэ удаа энэ коронавирус гэсэн өмнө нь яг байсан л да. Энэ удаагийн халдвар төвчин бол илүү одоо ноцтой болж байна. Энэ дэлхийд хормын дотор тарах гэжлээ. Тийм учраас бид нар эрүүл ухаантай байх хэрэгтэй. Энэ төгсгөлийн үед энэ бурхан энэ ертөнцийн жинхэнэ ажиргал амар тайван байхгүй гэдгийг бид нарт зааж байна. Тэгээд Христ итгэгч нарын ухааныг сэргэх гэж энэ бүхнийг өгч байгаа гэж бодож байна. Ийм зүйл болж эхлэх үед энэ бүхэн одоо тэр зовлонгийн эхлэл учраас, амьсгийн эхлэл учраас учир нь та нарын золилд айсвэ. Үнийхүү үүдэн дээр ойрхон байна гэсэн тийм үг олон байна шүү дээ. Бид бүхэн энэ төгсгөлийн үед болох шинж тэмдгүүд бидний нүдний өмнө биелсээр байна. Энэ батдаа биш гэж юу? Тэмэж? Ийм зүйлийг хараад байгаа хэрнээл тийм ээ. Нэг хөнгөн уумгаа тэгэл одоо сайхан үе данаа нэрхэл байлгүй дээ гэл. Та нар ямар ч хүмүүс байх ёстой бай бод гэсэн. Ямар төрлийн хүмүүс байх ёстой бидний төгсгөлийн үед. 2 дугаар Петр 3-ын 14. 14-ийг бас хамт уншийе. Тиймээс хайртууд минь та нар эдгээрийг хүлээж өгөө учраас амар амгалан дотор толбгүй бөгөөд өөсөвгүйгээр түүнд олдохыг хичээх тун. Тиймээс хайртууд минь та нар эдгээрийг хүлээж өгөө учраас юу хүлээж байна? Эзэн ирэх өдөр ямар ойрхон ба гэдгийг бид нэр одоо хүлээж байгаа ч дээ. Амар амгалан дотор толбгүй бөгөөд өөсөвгүйгээр түүнд олдохыг хичээх тун. Бидний хийх ёстой ажил байхгүй, хичээх хэрэгтэй. Бид бүхэн одоо ариун болохын тулд үгнээс сорч тийм ээ. Одоо угаар үгээр усан дуугаж цэвэрлэн өөрийгөө цэвэрлэж 1-р Петр 3:15 дээрээс харуул Христ эзнийг зүрхэндээ тусгаарлан нандгана. Тийм ээ. Ариун болохын тулд эзэн миний сэтгэл эзэн нь болох ёстой. Миний амьдралын эзэн нь болох ёстой. Би өөрөө эзэн нь болоод ээжиж болохгүй үстэй. Миний бүхий л эрхийг эзэн эдлэх ёстой. Эзэн Есүс ээ. Бид бүхэн эзнийхэм. Эзэн бол бидний тэргүүн гэсэн шүү дээ. Эзэн үнэнхээр бидний эзэн болдог юм. Миний хүслийн дагуу сарын эцэг дээний хүслийн дагуу өгдөгч амьдрдагч өгдөгч эзний хүслийн дагуу энэ ч л бидний одоо үлдсэн амьдралдаа хийх ёстой зүйл шүү дээ. Христийг эзэн гэж зүрхэндээ тусгаарлан гэж. Тэгэлэр эзэн миний сэтгэлийн эзэн болох юм бол гим нүгэл үлдэхгүй амьдарч чадна. Ямар ч зүйл тохиолдсон бай эзэн. Эзэн та энд байхад та юу гэж бодож байна вэ? Библиэс сураа үздэй бид. Бурхны сайн төгс төгөлдөр хүсэл юу байх гэдгийг ухаарч ойлгоо гэсэн. Бурхны хүсэл нийцэхгүй байх юм бол хичнээн хийх хүссэн хийхгүй байх хэрэгтэй. Хичнээн сайхан зүйл байлаа гэсэн чи. Бусд хийдэгчгүй тэрийг тагаад хийгээд яваад иж болохгүй гэсэн. За тийм учраас 1-р Тесалоник 3:13 дээрээс харвалам. 1-р Тесалоник 3:13-ыг хайж уншийе. 1-р Тесалоник 3:13 хамт уншийе. Ингэснээр эзэн Есүс маань бүх ариун хүнтэйгээ хамт ирэхэд бидний бурхан бөгөөд эцгийн өмнө тэр та нарын зүрхийг ариун чанар дор гим зэмгүй гэж батлана. Амен. Ингээд бурхан биднийг батлана гэж байна. Та нарын зүрхийг гэж байна. Тэгэлэр Есүс эзэн бүх ариун хүнтэйгээ хамт ирэхэд гэж байна. Христ хүн эзэн тэнгэрт тийм ээ тэнгэр элснэрийн хамт ирэхийг хэлж байна. Тэгээд бурхан бөгөөд эцгийн өмнө та нарын зүрхийг ариун чанар дор гимзэмгүй гэж батлана. Тийм ээ? Ариун багасаа. Гимзэмгүй бид нэр эзний өмнө зогсох учиртай.
тийм ээ ариун гим зэмгүй. 1-р Тесалоник 5-р бүлгийн 23 дугаар ишлэл 23-24 за би уншия. Амар амгалангийн бурхан өөрөө та нарыг бүрэн ариусгадаггүй. Сүнс сэтгэл бие тань бүхлээрээ бидний эзэн Есүс Христийг ирэхэд гим зэмгүй хэвээр байх болдоггүй. Та нарыг дуудагч нь итгэмжид өгөөд тэр мөн үүнийг биелүүлэх болно. Бид бүхнийг чинь авраад зогсохгүй эзэн ирэх үед тэмээж бүрэн ариусгадаг гэсэн сүнс сэтгэл бие тань бүглээр бидний эзэн Есүс Христийг ирэхэд гим зэмгүй хэвээр байх болдог гэсэн. Хүсээд зогсохгүй бид бүхнийг тийхүү бурхан мөн үүнийг биелүүлэх болно гэсэн шүү дээ. Тэгвэл энэ яаж хэрэгжих вэ? Зүгээр л байж хаад болох уу? Бид бүхэн дуулууртай байх хэрэгтэй. Христийн бие болсон чуулган дотор үгийг сонсож сурч сонсоод мартдаг биш. Илж Паул хэлсэн шиг та нар надаас суралцсан хүлээн авсан сонссноо харснаа хэрэгжүүл амар тайвны бурхан та нартай хамт болно. Чуулган дотор хичнээн заасан ч тийм ээ. Та Библи бол Библийн байгаас би бол би шүү дээ гэл. Гэвл бурхныг үл таамсарлаж байна тийм биз? Бид бүхнийг аварсан тэр ариун бурхны зорилгыг умартаж байгаа хэрэг гэсэн. Тийм байж болохгүй бид. 1-р Коринт 1:8 дээрээс харвалам. Тэр та нарыг эзэн Есүс Христийн маань өдөр тийм ээ гим зэмгүй байлгахаар төгсгөл хүртэл баттгана гэсэн. Тэгдэг нь эзэн байхгүй яаж энэ чуулган дотор хөөхд төрүүлэнгүүтэл их хүн тийм ээ угаадаг өдөр бүр тэр хүүхдийг угаадаг тэр бохирдоо өдөр бүр угаагаад байгаа юм биш шүү дээ. Яг тэгэл усанд оруулах хэрэгтэй тэгжиж тэр хүүхэд ирүүл байдаг байхгүй. Гэтэл тэр хүүхэд нөгөө усанд орохдоо дургуун нүрээ зүхтчлаа гэж бодъё л доо. Ааштай би залгах чинь одоо би угаалгамааргүй байна. Бид бүхэн багада тийм нэг зүйл байсан шүү дээ тийм ээ. Нэг хүүхэд дэндүү баг бах үед бол одоо зүхтаж чадахгүй гайгүй байсан. Харин жоохон томроод эхлэхээр бол одоо усанд орол угаа гингүүд л зүхтаждаг үстэй. Өөртөө хэрэггүй гэдэг байгаа байхгүй. Харин эзэн бид бүхнийг угааж арчиж тийм ээ бид нарт зааж сургаж бүрэн дүрэн болгож түүний өмнө гим зэмгүй тийм ээ өөсөвгүй төгсгөл хүртэл тэгж баттахыг хүсдэг. Бид бүхэн үн дуулууртай байх хэрэгтэй. Тэгжээж бид бүхэн цэвэр бололгүй яах вэ? 2-р Коринт 11:2 дээрээс харуулсан Илч Паул хэлэхдээ Бурхны халдартаар би та нарыг хардаж байна. Учир нь би та нарыг Христийн өмнө ариун онгон охин мэт аваачих гэж ганц нөхөртөө сүү тавиулсан гэсэн. Сайн мэдээг тарааж аврагдах юм бол аврагдсан хүнийг үгээр цэвэрлэж улам ариун болгосоор тийм ээ ариун онгон охин мэт. Бид нар яг аврагдахаас өмнө бохир гимтэн байсан ч харин аврагсны дараа бид бүхнийг ариун онгон охин мэт ганц нөхөртөө сүй тавиулсан юм аа. Есүс бол нөхөр юм. Харин бид бүхэн түүний эхнэрүүд нэмаа гэсэн. Тийм учраас эр хүн эцэг эх орхон эхнэртэйгээ нийлж хоёул нэг мах хөдөлдөг. Энэ нууц агуу юм а гэсэн. Тэр ягаад агуу вэ? Эн чинь Христос чуулганы тухай ярьж байна гэсэн. Бид бүхнийг аварсан Есүс бол бидний нөхөр бид бүхэн аврагдсан бид бүхэн түүний одоо эхнэр нь болж байгаа гэсэн. Одоо хүн эцэг эхээ орхиж гэсэн. Яагаад Есүс Бурхны тийм ээ тэрхүү гэр тэр алдар суугаа орхиод энэ газар дээр ирсэн бай. Тийм ээ энэ гим нүглээс нь хүмүүсийг аварч Бурхны эхнэр болгохын тулд ирсэн юм. Эзэн
Тэр үнэт усаа урсгаж бидний гим нүглийг ууцалж ариун сүнс аврагдсан итгэгч нарыг үгээр өдөр бүр цэвэрлэн ариусгаж тийм ээ. Ингэсээр аврагдсан Христ итгэгч нарыг Христийн сүд бүсгүй болгож түүний өмнө зогсоохын тулд ингэж хөдөлмөрлөж ажиллаж байгаа үстэй. За илчлэл 19-р бүлгээс нэг олж уншийе. Илчлэл 19. Илчлэл 19. 19-ийн 7-р ишлэл. Баярлан хөөрж түүнд алдрыг нөргөн өргөмжилцгөөе. Учир нь хурганы хуран болж сүд бүсгүй өөрийгөө бэлдэв. Тэрээр гэлэлтсэн цэвэр нарийн майлангаар ховцлох болсон нь болжээ. Учир нь нарийн майланг нь ариун хүмүүсийн зөвхт үйлс юм аа. За эзэн ирэх үед тэмээ то хурганы хуран болж байна гэсэн. Гэтэл аврагдсан хүн бол Христийн сүд бүсгүй болгогдсон. Ариун онгон охин мэт ганц нөхөртэй сүд тавилсан. Тэгэхээр энэ чуулган бол аврагдсан Христ итгэгч нарыг эзний өмнө гим зэмгүй зогсоохын тулд өдөр бүр цэвэрлэн байлгах тэр ажлыг хийж байгаа зү. Энэ сүд бүсгүй. Та хормын найранд тэр орнол орохын өмнө энэ ертөнцийн дээрх хамгийн цэвэр тийм ээ өөрийгөө зэгцэлж үзэгсэлтэйгээр чимэх хэрэгтэй тийм ээ. Тэр сүд бүсгүйг тэгж гойж чимдэг шүү дээ. Чуулган жигсэн Христийн сүд бүсгүйг одоо гойж чимж байгаа тэр газартай адилхан илүү цэвэрхэн болгож. Яагаад бид бүхний нөхөр болох сүд залуу болох Христ болон тийм ариун өндөрт алдарсууд орчдөг нэг юм. За сүд залуу танхимд ороод ирээгүй л сүд залуу их гонгон байт. Гэтэл сүд бүсгүй гарч ирсэн чинь 3 сар усанд чараагүй тийм ээ ерөөсө ус гизгэн ширэлдэж игсэн тоос буужгнуулаад уснуулаад ороод ирвэл сүд залуудын чи яах вэ? Тухайн алдад бараг зүхтэн үстэй. Бид бүхэн эзний өмнө зогсох өдөр аврагдах үед бол одоо хөөр хилэлтэй мөхөг байсан гим нүгэлтнээр аврагдсан. Одоо бид бүхэн энэ хүү чуулган дотор үг сонсож үгнээ суралцах явцад багваагаар улам ариун болсоор эзэн ирэх өдөр өөсөвгүй гимгүй тийм ээ цэвэр нарийн майланган хувцсаар өөрийгөө бэлдэв. Энэ нарийн майланг нь ариун хүмүүсийн зөв төлс юм. Би энэ үгийг уншиж хагаад бидэнд өмсгсөн хувцс бас байгаа юм байна штэ тийм ээ. Матай 22 дугаар бүлэг дээрээс харуул тэр найрны хувцс өмсөөгөө орж ирсэн хүн эцэстэй одоо хөөгцөн байдаг шүү дээ тийм ээ. Гадаа харангууд хаяа гэсэн. Энэ гадна хувцс бол аврагдах үед бид бүхэнд зөвхөн хувцсыг авралын хувцсыг бидэнд өмсгсөн. Энэ хувцс бол бид нар өөрсдөө хийсэн хувцс биш юм. Гэтэл эзний өмнө зогсох үед тийм ээ. Гэлэлтсэн цэвэр нарийн майлан гэж байгаа нь одоо энэ чинь аврагдсан хүн шиг амьдрахыг хэлж байгаа юм. Бид нарт өмсгсөн энэ хувцсыг бохирдуулахгүй хэлж байгаа. Өдөр бүр үүнийг цэвэр ариун болгож. Бид бүхэн Бурхны хүүхэд болсноо гэсэн бид нар өөрсдийн зүтгэлээр болсон юм биш ээ. Бурхны хүүхэд одоо болчихсон учраас одоо Бурхны хүүхэд шиг амьдраа гэсэн. Би Христэд итгэгчийн сүд бүсгийн хувьд Бурхан биднийг сүд бүсгийг болгосон учраас одоо түүнд тохирсон амьдрах хэрэгтэй. Бид нэр цэвэр нарийн майлангыг бид нарт өмсгсөн юм чинь одоо тийм ээ цэвэрлэж илүү үзэгсэлэнтэй тэр гэлэлтсэн нарийн майлангаа одоо бохирдуулахгүй байж. Түүнийг сахих хэрэгтэй, хамгаалах хэрэгтэй гэсэн. Ариун хүмүүсийн зөв төлсөө гэдэг нь бид бүхэн сайн үйлсээр эзний өмнө зогсох юм биш ээ. Энэ аврагдсан хүн гэдгийг нь Харiyаллаа сахиасаа гэдгийг хэлж байгаа. Тийм ээ цэвэрхэн болгож өмсгсөн энэ хувцаа бид нэр цэврээр хадгалахыг хэлж байгаа. Тэгж чадахгүй байвал тэр хувцаа бид нэр бохир болгочих мэднэ. За тэгэхээр бид бүхэн эзэн ирэх үед хурганы сүд бүсгийн хувьд одоо гэмзэмгүй
гэлэлцэн цэвэр налийн майлангаа өмсгөөд эзэнтэй хамт алдар сууд орохын төлөө хичээх хэрэгтэй. Бид бүхэнд төр хугацааны боломжийг өгсөн нь энэ одоо тийм ээ энэ ертөнцийн юмсыг эдэлж хэрэгэл гэж өгсөн боломж биш шүү дээ. Одоо хамгийн сүүлд бидэнд бэлдэх боломжийг өгч байна. Одоо сүйд залуу өмнө сүйд залуу одоо гарч ирээ зогслоо. Түүний дараа сүйд бүсгүн орч ирээрээ гэсэн чи юу ч бэлдээгүй байх юм бол яаж гарч ирэх юм бэ тэр сүйд бүсгүй? Хэдэн өдрийн өмнөөс ахуулаад өөрийгөө зэгцэлж тийм ээ сэтгэл биеэ улам зэгцэлж цэвэрлэж үзэгсэнтэй болгодог олон хүмүүсийг харах үед үнэхээр сүйд бүс залуу үзэгсэнтэй сүйд бүсгүй гэсэн үнэхээр үзэгсэнтэй сайхан юм аа гэж тийм ээ ингэж сайн шалгаж магтаалгуулах хэрэгтэй. Энэ дүг төмөн тэнгэр элснэр харж байгаа шүү дээ. Тийм учраас бид нэр ичиг зүйлгүй амьдрах хэрэгтэй юм шиг байна. За ингээд энэ коронавирусаас болж бүх дэлхий одоо зовж тарчилж байна. Hirsted гэж бид бүхэн ийм баг чинээгээр уламж эзэнтэйгээ ойр байж эзэн ирэх өдөр улам ойртожээ гэдгийг тодорхой мэдж сэтгэл амьдралаа улам зэгцэлж ариун цэвэрлэж ингээд эзэн ирэх үед түүний алдрын өмнө ичиг зүйлгүйгээр зогсож чадхаар бид бүхэн хичээж бэлдэх хэрэгтэй юм байна. За зөвлөмөрцгаая. Энэрэнгүй бидний бурхан аваа. Бурхан таны тогтоосон энэ төгсгөлийн үед бид бүхнийг аварч өгч энэ ертөнцийн гим нүгэл болон одол хуурамгаас тусгаарлан аварч эзний бий болсон чуулган дотор тавьж ариун сүнсний удирдамж ба Бурханы захирамж дор Бурханы алдрын төлөө үлдсэн амьдралдаа амьдарч чадхаар удирдах байгаа талархаж байна. Бид бүхэн сүрэх гэмтнүүд байсан ч Бурхан ямар их хайрыг бидэнд өгч тэрхүү нүхлийн сүрнээс мөхлийн нүхнээс бид нарыг аварч Бурханы хүүхэд болгосон эзэн минь дунгадлагүй эзэн таны өмнө зогсох үед ичиг зүйлгүй бахаар бид нарыг хамгаалж удирдах байгаа тэр бүхий нэгүсэл тань талархаж байна. Эзэн минь дахин ирэх эзэн таны алдрын өмнө зогсоход зогстой Бурханы хүүхэд болж Христийн сүйт бүсгүй байж тэгж зогсож чадхаар бид бүхний сэтгэл амьдралыг өдөр бүр илүү цэвэрлэн гимзэмгүй байлгаж босхон бид бүхэн ариун сүнсний удирдамжийг дагаад Бурханы хүсэл алдрын дотор үлдсэн амьдралдаа амьдарч чадхаар бид нарыг түшин тулж удирдах энэ хүнд хэцүү цагуудад үүнээс болж нэгэнч Бурханаас холддог ч юм уу бүдэрч унахгүй бахаар эзэн бүхий л чуулганыг маань сахин хамгаалж улам илүү бүрэн дүрэн босгож дахин ирэх эзэн таны өмнө Христийн сүд бүсгийн хувьд илүү зөв зохистой зогсож чадхаар эзэн минь бидэнд бүхэнтэй илүү хамт байж удирдараа. Бидний эзэн Есүсийн нэрээр гонзэлбэрлээ. Амен.